За юу цаана Keydrop хамтран оруулж байгаа цуврал видеонууд энэ дараагийн дугаар тавтай морил. Энэ удаа болонгуут бид нар In Position гэдэг нэртэй case задлах гэж байна. Энэ болонгуут Event Best Sellers гэдэг одоо 6 одоо хамгийн их зарагдсан case нүүдийн 3-т байгаа case байна. Тэгээд дотор нь юу гэдэгтэй танилцъя. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уучсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. За бичлэг болгоны өмнө зааж өгөх ёстой нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр мэдээж яаж giveaway-д оролцох вэ? За giveaway-д оролцохын тулд тэгээд одоо Vault Balance хэсэг дээр дарах юм бол депозит хийж байгаа шүү дээ. Энэ skin ийг ингээд би сонгоод орлоо гэж бодъё. Гэхдээ хамгийн гол нь чи яах вэ гэнгүүт энэ чи CTS гээд одоо манийха promo code ыг оруулаад apply дарах юм бол манийх нь promo code ингээд чи идэвхжүүлж байгаа байхгүй юу? Тэгээ одоо чи юу гэдгийг депозит хийлээ. Тэгээ депозит хийнгүүт 20% бонус болон 50 цент чамд одоо үнэгүй өгнө. За тэгээд орчингуут одоо депозит хийжлээ. За жишээ нь 10 доллар депозит хийлээ гэж бодъё. Тэнгүүт giveaway хэсэг рүүгээ ороод CDS гээд хайхад одоо ингээ миний бүх giveaway ингээд цуваад харагдчих байна. Тэнгүүт одоо 10 доллар депозит хийсэн тохиолдолд бүхэл бүтэн 30 хоногийн турш одоо 10 доллароор хүртэлх одоо бүх giveaway чи үнэгүй орно гэсэн үг. Жишээ нь одоо энэ giveaway рүү ингээд би join дараад орж байгаа гэсэн үг. Би өнөөдөр депозит хийгээгүй ч гэсэн одоо өмнө депозит хийсэн болохоор ингээд giveaway-д орчиж байгаа гэсэн үг. А кодоо идэвхжүүлээгүй байж тэгээд одоо манийха giveaway-с нэг юм хүлээх ямар ч боломжгүй гэсэн үг. Тэгээ яг одоогийн байдлаар бол 30 мянган долларын giveaway байна. Окей, бичлэгэндээ орцгооё. In position. За манийхан баланс болонгуут 20,380 доллар байгаа юм байна. Тэгээд энэ case эн дотор байгаа хамгийн үнэтэй юм болонгуут Up Desert Hydra байгаа юм байна. Гэтэ унах магадлал бол нэлээн бага. M9 Bayonet Lore бас нэлээн бага. Fade бас бага. Тэгээд энэ чэнэс тэр нь бол давгүй унах магадлалтай юмнууд нь хэлж байгаа юм байна. Тэгээ угаас 7.5 долларын case лтэй ер нь бол хамаагүй бол унах магадлал угаасаа бага л байгаа л та. За 100-г задлахад бид нар болонгуут 750 доллар үрэх юм байна. Эхэлцгээе. Нэг явсан, ашиг эцэн үү? Аа үгүй, алдагтажээ. Хоёр явсан. 3 4 25. Оо, 30 явсан. 40 явсан. А 35 явсан. 40 явсан. 45 50. 50 задлахад бол одоогийн байдлаар алдагдaltaй байгаа юм байна. Оо, тэгсэн чи өөдөөс ашиг өгч байна. Ер нь бол гоёшгоноо л гомдлоо л байхад ашиг унаалах юм шүү дээ. Надаа юу ч өгөхгүй байна. Ингээ 15 дахь хаа. 16 17 18 19. Тэгээ 100 дахь case. Оо! That was huge. 750 доллар үрсэн. Гэтэ still бид нар 584 доллартай 750 2 дүрч чинь 20 хэдэн хувийн алдагдaltaй юм байна. Ерөнхийдөө депозит бонусаа буцаагаад алдаж байгаа л үйлдэл юм байна. За энэ case нь болонгуут өө бэчаар энэ чи Joker mode давгүй юм шүү. 416. Yes, this Joker mode is actually good. За бид нар 20-ыг задлах юм бол 4800 доллар болох юм байна. Тэгээд I believe би энэ Desert Hydra-г бараг хоёрыг авсан юм шиг мэдрэгдээд байна. I feel it. А тийм аймар том боддог те. Гэтэ хоёрыг авчиж юм билүү. Эхнийх нь. Хоёр дахь нь. Тэгвэл гурав дахь нь. Аа байдаггүй. Орой задлахад 4813 доллар үрсэн. Actually бүр цөм ашиг хийлээ. 60 гаруй хувийн ашиг хийчихв хорхон case эн дээр. That was great. Oh, сая би giveaway-д оруулах skin оруулах байсан. За яг хэдүүлээ case battle явж байхад хэдүүлээ үнэгүй case нээс унасан юмыг giveaway-д оруулчихъя. In position гэдэг нэртэй case. Энэ ялч Joker mode ингээл 416 гэж аймар их байхгүй юу? 5-ыг дарлаа шууд юу штэ. 20 хэдэн хувь штэ. Толгоо гэж нэр олгоо болжээ. 21%. За 3-9 3 battle нээсэн, 10 case явсан. А наун бидний хоёр орж ирсэн байна. За энэ оронд болонгууд яг энэ case нээс нь байна giveaway skin хийчихье. Энэ case ийг одоо задлаад сая шиг тэ нэг ер нь бол 100 200 долларын skin үүд ер нь бол giveaway хийгээд яваад байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол тэрнээс гадна цаана дахиад 30 мянган долларын giveaway байгаа. Тэгээ giveaway гэхдээ аймар хурдан задарч байна уу. Нэрээ утгагүй хурдан задарч байна. Уул нь унчвал те энэ Vaporwave энэ тэр унчвал аймар гоё л байна. А энэ чи Axia унчлаа. Энэ Axia giveaway хийчихэдүүлээ. Энэ чи case battle маань үргэлжилж байгаа. Тэр хооронд маань giveaway оруулаад Factory New Axia. That's good Glock skin, man. That's very good Glock skin. 269 дээр болох нь уу? Болно гинэ. Тэгээ giveaway нэр өдөртөө л хэд хэдээрээ задраад байна дөө. Skins Phoenix гинэ. Миний мэдэхээр Phoenix гэ надтай цуг дээдлэх тоглодог гээд. Энэ Old man дахиад ялчлаа. Нөгөө улс төрчийн зураг тавьсан бачка. Ken Error энэ ч одоо өнөөдөр задарч байгаа юм уу? Тийм биш. Өнөөдөр ингээд 3 giveaway, 4 giveaway, 5 giveaway задарч байгаа юм уу? That's crazy. За энэ case battle дээр аймар авцсан байна. Яг үнэндээ case нь аймар давгүй case юм биш үү те. What the fuck? 2.1 хэд дахь үржүүлж 2.5 ав дахь үржүүл авчлаа. А тэгээ маань нэг Telegram хаяг нээсэн. Тэр нь болонгууд CTSN giveaways гэдэг ийм Telegram хаяг байсан. Тэгээ тэр доотлолт энэ чээр нь бол маань энэ ч ингээд л юу тийм энэ ч болонгууд нэг тийм giveaway сонирхохгүй зүгээр л одоо манай чи үздэг хүмүүс энэ ч байгаа хүмүүстээ одоо би одоо giveaway-д ороод байгаарай гэж биш. Тэгээд тэгэнгүүтээ юу гэдэг giveaway-д орж байгаа хүмүүсийг одоо stream эхэлсэн шүү, эсвэл ийм видео орсон шүү, эсвэл манай өнөөдөр амарнаа гэдэг ахын биш. Тэгээд ер нь бол зөвхөн giveaway мэдээлэл оруулдаг ийм ер нь бол Telegram өчигдөр шөнө нээлээ. Тэгээ ийшээ болонгууд орсон задарсан бүх giveaway-үүдийн мэдээлэл орох гэж байгаа. Тэгээд ийшээгээ ороод тэгээд giveaway мэдээллүүд аваарай за. Ер нь бол өдөртөө л ер нь бол хэд хэдэн мянгаар нь л giveaway зарлаа тэр нь задраал байна. Ер нь бол аймар хурдан хурдан задардаг болсон тань. Тэгээ ер нь бол тэгээд хурдан задарч байна гэдэг чинь те. Яг бичлэг үзэл stream үзэл орж ирсэн монголчууд маань авах магадлал хамаагүй өндөр штэ. Гадаадууд болонгууд ингээд giveaway рүү орж байгаа. Оо энэ задарч giveaway нэ ийш орж игээл орж ирж байгаа. Ялагдсан. Гэхдээ айл муу авсан. Okay. Айл явах юм бол надад хамаахгүй. За 10-аар Joker mode явсан. Нийтдээ 2406 долларын giveaway гинэ. Case battle Lilo Scrap 2 орж ирсэн байна. Гэтэ энэ задраагүй giveaway-үүдээ сонин сайхан юу байна? Энэ бас аймар ойртсон л байгаа юм байна. Gut knife. Нийт нийлээд одоо ингээд 530 730 7 820. Тэгээ өдөртөө л ингээд 1000 долларын giveaway задарчихлаа юм. Энэ бол дунджаар өдөртөө 1000 долларын giveaway задарчлаа юм байна. За энэ чи яасан бэ гэсэн чинь байна. Oh my God. I'm a fucking god. What the fuck? Who is this guy? CTS? Are you god? Oh my God. Зүгээр л задалсан 8 case ийн 7 шарлцсан 3 max win байна. Оо дахиад нэг шарлцсан. Ямар аймар авч байгаа. My god, юу вэ? 3 нэмэх x үржүүлчихэж байгаа юм уу? 3.5 x. За өнөөдөр ч гоё өдөр байгаа юм байна да. Тэгээ нэг бичлэг рекорд хийгээд хоол идчихэд ирсэн. Тэгээ халаалт ирэхгүй аймар хүйтэн байна. Манай халуун цай уугаад хоол идчихэ гоё дулаацад нэг хүн болчихоогүй юу? Daarаал мань яарад байсан юм шүү дээ. Манай кодын найз бол энэ ч бол манай чи carry хийж байна. Мань бол зөрүүлээд тэгээ хамынхаа авраг цуглуулж байгаад бол ер нь бол илүү давуулна. Би бол кодыг бол давна гэдэгтээ бол итгэлтэй байна. Give me desert Hydra. Desert Hydra. Desert Hydra. Come on. Desert Hydra. Desert Hydra. За байдгүй дээ. За хамаагүй дээ. Угаасаа 3.5 үржүүлсэн. Энийг би авсан жалаа алдсан жалаа. Гэтэ авахдаа аймар авлаа. Алдахтаа айл бол муу л авах юм шиг байна дөө. Тэ 1.88 үржүүлж авах юм аашээ. Гэтэ байж нэг Desert Hydra унавал ялчих юм байна. Аа гэтэ байсаг бай. За бол би орон орсон мөх шиг л байл. Okay, I cooked. Easy. За тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Тэгээд дараагийн бичлэгэн дээр бол тэгээ юу байх нь бол ойлгомжтой. Дараагийн одоо event best seller case байх болно. Тэгээд giveaway оролцоорой. Тэгээ манай stream хийж байгаа. Тэгээд kick дээр хийх юм бол YouTube дээр хийх юм уу тэрийг шийдээгүй. Тэгээд stream ээр юм уу дараагийн бичлэгээр уулзъя. За. Bye.